Atım ırkışın da zarçı oldu. Öyle dost işte. Atım ırkışın... Za, inçerde men ot yakışıda işte. Za yine ordurcağa tüsüp ol yakıda yine. Jilin hava huvin ısılt. Za yine törü ordurcağın gürün... Aruğun yine tavın ikna iti ürgü tilcağa meti olubç. Nöğü hanşin ontmonstara tozgar. Хоёрын 21 оны 22 оны төвшинл байгаа шүү дээ. Нийгмийн халамжаас усын төсөөс нэгэн халамжтай хүн 2 их 80 төгрөг гэнгээд ингээд байж л энэ дээ. Энээс муу төлөвлөн ч гэж одоо байхгүй л дээ. Монгол усын хөгжлийн потенциал ч бол асар өндөр байгаа шүү дээ. Дэлхийд одоо бас л нэлээд дээгүүр үчигдэг. Тэгээ ер нь бид нар бол их том харж сөкрныхаа хөгжлийг том харах ёстой л гэсэн юм санааг одоо хэлэх гээд байгаа юм да. Энд нэг асуудал байна л да. Энэ 2021 онд за экспортын хэмжээ нэмэгдэж 11 тэрбум долларын одоо урсгал бий болно гэд. А 2019 оны төвшинд хүргэнэ гэд. 2019 онд ямар байсан гэхээр 7.1 их 80 тэрбум долларын одоо худалдаа хийсэн байна. Тэгээ 19 оны төвшин төрөгнөлтэй ингээ буурчаад байгаа ч юм шиг ингээ харагдаад байна. Энэ том ондоороо та нар эргэж үзэх шаардлагатай баха. Хэрвээ 11 тэрбум доллар ингээ ороод ирэх юм бол Монгол улсын эдийн засаг хов биш, тэрнээс илүү хаваар өсөх. Тэр хэмжээгээр их хэмжээний валют Монголд орж ирэх. Ийм л дүр зургал харагдаад байна. Тэгээ энэ бич баримт баримтаа та нар сайн үзээрэй гэсэн ийм зүйлийг одоо би хэлэх гэж байгаа. Ер нь энэ засгийн газрын хувьд бол хамгийн өндөр нөхцөлд ажиллаж байгаа. Бид 30 жилийн алдаа хөгжлийн алдаа, бодлогын алдааг энэ өнөөдөр энэ хүмүүс өөрчилж явж байгаа. Тийм учраас бол одоо бид нэр энэ оруулж ирж байгаа зүйл дээр нь бас хөдөлгөлтэй хандах ёстой, хэлэх юм а хэлэх ёстой гэж ингэж байна. За орж ирж байгаа асуудал энэ татварын шатлсан тогтолцоо. За баялгийн менежмент одоо ялангуяа тэр одоо сая өнгөрсөн засгийн газрын хорлол гарсан энэ нүүрсэндээр авсан арга хэмжээг бол одоо алга ташд хүлээж авч байгаа. Энэ бол зөвхөн одоо эхлэл нь. Ингээд цаашаа маш их олон арга хэмжээг одоо авах ёстой. Жавхлын сайдаа Гүрлбаатар сайдаа. За энэ далд эдийн засгийг ил болох чиглэлд одоо бас тодорхой асуудлуудыг оруулж ирж байгаа нь бол одоо маш сайн байна гэж ингэж үзэж байгаа. Тэгээд эдгээр асуудлуудыг одоо та нар бас анхаарч ингэж ажиллах шаардлагатай гэж ингэж үзэж байна. Энэ хэд хэдэн асуулт байна. Нэгдүгээр нь бол юу гэхээр энэ ипотекийн зээлээ яах гэж байна. Энэ чинь санхүүгийн зах зээлийн маш том салбар шүү дээ. Ипотекийн зээлээс болж одоо тэр 2008 оны 9 оны хямр л үүсчихсэн. 4.5 тэрбум төгрөгийн одоо тий 4.5 их 80 төгрөгийн ипотекийн зээлийг одоо Монгол банк тий ер нь гаргацсан байгаа. Энэс 3.5 их 80 төгрөгийн Монгол банк гаргацсан байна. За 2023 оноос ипотек бол засгийн газарч хилчиж ирж байгаа. Ипотек бол Монголд бол маш чухал одоо ажил. Ялангуяа энэ дунд давхар залуучуудыг дэмжих юм арга хэмжээ шүү. Тэгээ энэ дээр одоо ямар арга хэмжээ авах гэж байна гэсэн нэг дэх асуулт байна. Хоёр дахь асуудал энэ манай энэ орон нутгад одоо хэрэгтэй хэрэггүй одоо дутуу баригдсан янз бүрийн объектууд их байдаг. Энэ объектуудыг одоо нэг хэсгийн зарвал яасан. Нэг хэсгийн хувийн хэвшилт одоо бас хөрөнгө оруулаад өргөжлүүлээ бариул яасан гэсэн ийм санал. Санал асуулт байна. Дараагийн асуудал бол юу гэхээр энэ эрүүл мэндийн салбарт 166 тэрбум төгрөг төлүүлсэн байна. Өнөөдөр ингээд эрх ашигын эренбэрээ үсэх юм бол Монгол улсад энэ монголчуудын одоо эрүүл мэндийг хамгаалах асуудал нь маш чухал байна. За зочид танилцуулъя. Улсын хурлын гишүүн Төмөр Тогоогийн төвшин Борхуугийн Дэлгэр сайхан нарын урилгаар Дорногов аймгийн тарайланчдын холбоо төрийн бус байгууллагын төлөөлөл улсын хурлын үйл ажиллагаа төрийн ордонтой танилцжээ. Та бүхэндээ сайн ургац сураалт үйлчлэлтийн бэлтгэлээс хангаж энэ ажил өндөр нь өндөр амжилттай байхыг хүсэрэё. Улсын хурлын гишүүд. Сайн сайхан хүсье. За. Үхээр болох уу? За, болдын цохлон сай, цангийн сай даруулъя. За, Атмар гүшүүнд хоёрлаа. Яг тэр үнэхээр одоо яг бид эдийн засгийн бүрэн потенциалыг одоо бүрэн 100% ил болгож энэ дээр эдийн засгийн нөөц хуваарлтыг зүг ихэнх одоо
олоод чиглэл том зорилго юм аа гэдэгтээ би танд санал нийлж байна. Өөрөөр хэлбэл бид маш том далд хэлбэр байгаа эдийн засгийг бид өөрсдөө удирдах чадахгүй. Маш том потенциал маань өөрөө тэнд далд улс өөрөө удирдах чадахгүй ингэж явж байгаа. Энтэй бол 100% санал нийлж байна. За энэ үний эсрэг одоо бид засгийн газар маань одоо дуу нэгтгээр хатууч гисэн одоо бид өгөн хуцаанд хэд хэд арга хэмжээнүүдийг авахар зорж ингэж явж байгаа. За Путинкийн зэйлийг эргэжэлд бид яг бодлого бол үргэлжлэн, бодлого бол үргэлжлэн. За ер нь хэмжээний хувьд бол зах зээлээс шалтгаална. Зах зээлээс шалтгаална. За мөн худалдаа авах иргэдийн маань одоо бодит эрэлт хэрэгцээ ямар байна уу? За мөн банкуд маань одоо ямар хэмжээнд одоо дамжуулж гаргаж чадах уу? Өөрөөр хэлбэл яг мик төвтөө энэ одоо ипотекийн системийг бол үргэлжлүүлэн гэсэн ийм одоо тодорхой бодлоготой байна. За орон нутгуудад өнөхөр олон ийм дутуу объектууд байгаа. За бүр арамсалтай 2010 оноос ч хойш одоо бүр ирсэн дуусаагүй хэд хэдэн объектууд байгаа юм. За энэ дээр нэлээд онцгой хэмжээ авч байгаа. Эргэжил дуусгахаар ингэж төлөвлөж байна. За орон нутгад нэг 4 объект, Улаанбаатар хотод 2 объект байгаа. За Улаанбаатар хотод байгаа 2 спортын объект бол үндсэндээ зогсоож байгаа. Зогсоож байгаа. За харин цаашдаа харин яг таны хэлж байгаачлан одоо байгаа хэлбэрээр нь болон эсвэл одоо цаашаа ашиглаж болно гэвэл төр өвөвчлийн түншлэлийн хэлбэрээр үргэлжлүүлэх одоо ийм бодлогор бол одоо шилжнэ гэж харж байна. За байл. За багийн батан гүшүүн тодруулсан. Тэгээд эрүүл мэндийн салбарт одоо үнэхээр одоо тулгумцсан асуудлууд их байна. Маш их олон хүн одоо солонгосоор явж одоо шинжилгээ хийлгэж байна шүү дээ. Тэгээд муу нэртэй луудаанстай социализмын үед одоо байгуулсан 4-5 том имлэг байна. За энийгээ төршгөлээд энэ онцгой Монголд хийдэг юм ил одоо зарах ёстой шүү. Инх бол зайда. Засгийн газар. Эний утгаар хэлсэн. Дараагийн асуудал бол энэ их ашгийн эрүүл гэж байдаг бол энэ шинжилх ухаанд одоо зардаг мөнгө гэж. Боловсрол шинжилх ухаанд. Манай 2021-22 онд бол дотоодын нийт бүтээгдэхүүний 0.11% шинжилх ухаан зарж исэн бол энэ жил одоо 0.2 болгож өсөж ирж байгаа юм байна. Гэтэл энэ зарим орнууд бол 2 хүртэл нэг өгч ш дотоодын нийт бүтээгдэхүүн. Тэгэхээр манайх 10 дахин бага байна. Одоо энд нэг 2-3 жишээ хэлье л да. Одоо энэ дархны тэр нэг үр байгаа ш та нэг дархан 144. Үр ашиг нь одоо жил болгон 60 тэрбум одоо төгрөгийн үр ашиг. Нойр уучхаг Монгол дэмжлэх одоо энэ технологи байна. За хэр болох вэ? За болдын цохлон сайд. Өгнөний шинжилгээ ухааны салбар дээр юмыг салбарын сайд нь хариулвал өгч зүгээр байх юм. Асуудал сонссон уу? Бид ямарсан сайд үсэл тавьсан бид тодорхой хэмжээнд бол нэмсэн. За харин яг юунд зарцуулах уу? Ямар хэсэг дээр өнөхөр оновчтой хуваарлт хийх вэ гэдэг дээр их олон сайд хариулж байна. За лувсан цэргийн хам болон сайд хариул. За тэгэхээр бид нэр сая Батөмөр гүшүүний яг хөндөд тавьж байгаа тэ адилханаар ер нь энэ шинжилх ухаанд зарцуулж байгаа мөнгө за энэ зарцуулсан одоо төсвөөс зарцуулж байгаа энэ мөнгөний буцааж Монголынхаа эдийн засагт өгж байгаа өгөөж гэдэг энэ талуудыг одоо уйлдуулдаг төсвөтэйгээ уйлдуулдаг төсвийн үр дүн гүйцэтгэлтэйгээ уйлдуулдаг нэг энэ тогтолцоо манад ер нь би бол чадаагүй юм билээ Батөмөр гүшүүнэ. Тийм учраас одоо ингээд төсвөөс шинжилх ухааны технологийн санд бол бас баггүй мөнгө зарцуулсан ба. Сүүлийн 10 жилээр авч үзэх юм бол үндсэндээ 180 тэрбум төгрөг зарцуулсан. 4200-300 орчим судалгаа санхүүжүүлсэн. Тэгээд нөгөө хийсэн судалгаануудынх нь үр дүн одоо яг нөгөө эдийн засагт улс орныхоо өвчлөлт одоо ямар хувь нэмэр оруулсан юм бэ гэдэг нэг нь шинжилх ухааны экономикс гэж ярьдаг юм билээ л дээ. Тэгэхээр энэ зүйлүүдээ бид нар үндсэлтэй гаргаж чаддаг нэг энэ тохиолдол одоо шилжих нэг зүйтэй юм байна гэж харж байна. Тэгэхээр энэ дээр бол би зөвхөн нэг жишээ дурдъя л да Батөмөр гүшүүнэ. Одоо дархны 144 дугаар сорт гэдэг нэг сорт
За энэ хамгаалалт төгсгөх хариулъя. Тэгэхээр энэ 144 гэж энэ сортын одоо судалгааг энэ сортыг бий болгоход бол 10 жил зарцуулсан байгаа. Тэгсэн мөртлөө тэр ум гарууд хөргөний зарцуулгаан зарцуулаад одоо өнөөдөр тэр сортын Монголын хөдөө аж ахуйд өгж байгаа өгөөж нь жил бүхэн 10 тэрбум төгрөгний одоо нэмэгдэл юу бий болгож байгаа. Нэм өртөг бий болгож байгаа гэсэн үг. Сүүлийн 6 жил одоо яг үндсэндээ манай газар тариалангийн компаниудын 40% нь энэ сортыг одоо үрийн сортоор ашигладаг болсноор зүүлийн 6 жил гэхэд 60 тэрбум төгрөгний одоо Монголын газар тариалан нэм өртөг өгдөг нэг ийм одоо шинжилх ухааны өрөөгөөд гарцсан байна. Тэгэхээр цаашдаа бол бид нар ерөөсөө шинжилх ухаанд гарч байгаа нөгөө зарцуулж байгаа мөнгүүд нь эргээ тухайн салбарынхаа өрсөлдөх чадварыг нэмэгдүүлдэг, эдийн засгийн асуудлыг шийдвэрлэдэг. Энэ чиглэлөөр бид нар одоо тэрийг харж энэ мөнгөө тавьдаг нэг ийм тогтолцоо шилжих нэг зүйлтэй юм байна гэж харж байгаа. Ерөнхийдөө товчхоноор хэлэхэд дотоодын нийт бүтээгдэхүүний 1% тэнцвэл хэмжээний мөнгийг одоо бид нар зарцуулдаг болоё гэж зориод байгаа шүү дээ. Хамгийн бага та. Одоо бол 0.1 байгаа шүү дээ. 0.1 тийм ээ. Тэгэхээр 1% тэр дотоодын нийт бүтээгдэхүүн тэнцэх 1% бид нар зарцуулаад авах юм бол эдийн засгийн өсөлтийг 0.7% дэмждэг ийм шууд хамааралтай хөрөнгө оруулалт байдаг юм байна л дээ. Гэтэл бид нар одоо энийг ингээд цаашаа болоод ер нь нэг ийм нөгөө шинжилх ухаанд оруулж байгаа санхүүжилтийн өрөөгөөжүүдэ эргээд одоо тооцдог үр дүнд суурилсан санхүүжилтийн тогтолцоо руу шилжих ихний алхмуудыг энэ жилээс хийгээд одоо зарим хөрөлийн дээр энэ жилээс хийгээд явуучих нэг ийм ажлууд эхлэхэл одоо эхлэхээр төлөвлөж байгаа гэж хэлж байна. За чим бати ундрав шүү.